Эндорвийг Монгол YouTuber бол та бүхний сайн мэдэх Чами биш, Хончин Лхагва. За минь сайн байцгаана уу? Тэгэхээр шинэхэн бичлэгтэй тавтай морил энэ удаагийн бичлэгээр би өөрийнхөө үздэг YouTuber-уудыг, тэр тусмаа Монгол YouTuber-уудыг огт үздэггүйгээсээ хүлээж үздэг хүртэлх жагсаалтыг гаргасан. Тэгээд ямар ямар YouTuber-ууд Reaction video. Орсон бэ гэвэл энд харагдаж буй 15 Remix. Кино зодлон. Кино Mesmerizing Red Burger. Хөшиг. Оппоны MBZ. Бүр эхний энэхүү бичлэгэнд оролцох болно, оролцсон ч гэдэгтэй зүгээр оруулах болно. Тэгээд дараачийн үлдсэн YouTuber-уудыг дараачийн бичлэгээр ч юм уу оруулж магадгүй. Ямар ч энэ удаагийн бичлэгээ ийнхүү эхлүүлцгээе. За, тэгэхээр бидний жагсаалтан дээр хамгийн эхэнд буюу огт үзэж байгаагүй дээр тавигдах эхний хүн бол Чами Эрдэнэ. Чами юу? За. Тийм ээ, энэ бол YouTuber Чами. Мороженое в жару. Что ты ешь? Харин дараачийн ганц хоёр үзэж байсан YouTuber бол Оппоны Тийм ээ. Оппононы. Тэгээ би үндсэн 100 чипс авсан. Рандом бодлууд 3. Харин хааяа үздэг нэгэн YouTuber бол Linux Play. Дараагийн коммент Энэ хүүхэд хожил хаяада ороод үзэхээр хөөрхөн санагдаад. Уншицгаая. Намайг од болгоод өг. Ха ха ха. Та өөрөө од хөөрхөн хүүхэд. Харин дараачийнх нь Gamer M Pro. Энэ бас хөөрхөн Gamer M Pro-д тавтай морил. Энэ одоо сахал уу? What? За, өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ. Дараачийнх нь керосин байна. Зам зөөр өгөө. За, надаа юу байхгүй шүү. Хааяа ороод үзэхэд уйдж байсан хүнд бол Гоё хожим багва гэж байд юм биш үү? Багва гшнаас. Лавга гэж хүмүүс хайсаар байгаад. Хэн багва гэж хайд юм бэ? Багва гэж хайх чад багва л болгочихсон байл гэдэг. Хэн багва гэж хайгаад байгаа юм? Оо, энэ дууг нь сонсъё. За, нэрсийн дууг нь сонсъё. За, сонсъё сонсъё. Сонсцгоё, сонсцгоё, сонсцгоё. Дууг сонсцгоё. Yeah.